Я сам бацга нөр хэм мөндөд үзэгчтэй Лексор Тукагийн хэм мөндөд үзэгчтэй. За тэгээд би бас сүүл үед бичлэгээ оруулаагүй 7 8 онсон байсан. Хамгийн сүүлд топ 10 юм шиг аниме талах бас контентийг та бүхэнд өргөсөн бол өнөөдөр та бүхэндээ топ 10 мобайл сонирхолтой тоглоомуудын талаар мэдээллийг хүрэхэд ийм бэлэн болоод байна. Тэний зүйлийг сануулхад Mobile Legends болон PUBG Mobile гэх зэрэг тоглоомуудыг топ 10 контентод бол багтаахгүй гэдгийг сануулъя. Бидгээ гол нь та бүхэндээ бас хүн бүрийн мэддэг тоглоом биш. Тэндээс гадна шинэлэг бас топ 10 тоглоомыг бас хүрэхэд нөх бэлэн болоод байна. За тэг контентоо зүгээрээ. За нэгдүгээр байранд Frost Rune. За хэрвээ та викингүүдийн талаарх түүхийг сонирхдаг бол за энэхүү тоглоомд таалагдчих магадгүй. За энэхүү тоглоом нь за бодит амьдрал дээрх нөөрсүүдийн домгоор за сэтвэлж хийсэн point and click adventure төрлийн тоглоом юм. За усан онгоц осолдож та нэгэн учир битүүлэг арал дээр сэрснээр за тоглоомын үйл явдал өрнөх юм аа. Тэгээ дараагийн байранд Dead Winter Zombie Survival гэх тоглоом орж ирсэн байна. За сүрэг зомбинуудын эсрэг одоо итгэлт машинтайгаа хамт тэмцэх. За энэ хүү тоглоом нь нийт 8 chapterтэй. За тэгээ үе бүрээс олсон мөнгөөрөө машинаа сайжруулах, за тэгээ буугийн сайжруулах, за тэгээ мөн цагтаа уралдах үе дундуур за даалгавар биелүүлэх survival зэрэг модтой энэ хүү тоглоом за цаг нөхцөөхөд тохиромжтой болов уу гэж бодож байна. За дараагийн байранд CSR Racing 2. За мэдээж нөгөө нэг гайхалтай уралдаантай тоглоом Asphalt гэх тоглоомноос юугаараа ялгаатай вэ бэ гэхээр энэхүү тоглоом нь за арай илүү бодит уралдаантай адил мэдрэмж төрүүлэхээр хийснээрээ илүү давуу талтай гэж бодож байна. За тэгэд энэхүү тоглоом нь Albios-ны эрэхтэй 200 гаруй машин мөн Next Generation Graphic-ийг гаргасан юм байна. Single player мод дээр хотоор явах за уралдаанчдыг ялан одоо мөнгө цуглуулах за тэгэд AI-тай уралдахаасаа үүдэх юм бол за хин нэгэн одоо тоглогчтой шууд хаалц уралдах боломжтой юм байна. Тэгээ дараагийн байранд Grand Mountain Adventure Snowboard Premier гэх тоглоом орчсон байна. За өвлийн спорт, за тэр дундаа бол одоо цаны спорт бол хэцүүдээ тооцогдตก. За тэгвэл миний би Sky Resort-д цанаар гулгах гэж үзээд бас агаар дээр 3 иргэснээр дахин гулаагүй байдимаа. За тэгээд энэхүү тоглоом нь Open World цан болон Snowboard дээр одоо гулгаж болох 7 төрлийн уул, за мөн төрөл бүрийн чаленжүүдийг биелүүлж болох ийм тоглоом байна. За тэгээд та бүхэн бас энэхүү тоглоомыг сонирхоод үзээрэй. Надад бол чүчүд талагдсан. За тэгээ дараагийн байранд ямар тоглоом орчтой хамт таарцгаая. Топ 6 дугаар байранд Brave 9 Tactical RPG. За энэхүү тоглоом нь бас нэрнээсээ л ойлгомжтой байгаа бах те. Brave 9 Tactical RPG гэсэн нэр. Тэгээд энэхүү тоглоом нь болохоор turn-based төрлийн тоглоом юм. За ойролцоогоор 1400 үйтэй бөгөөд за үй тавхтсан өөрийн баатруудыг сайжруулах, за мөн гилдэд илсэн орж, за гилд хоорондын тулаан хийх, за бусад тоглогчдын эсрэг тулалдах зэрэг одоо мод гормуудтай байдсан байна. За тэгээд дараагийн байранд ямар тоглоом орсныг хамт таарцгаая. Топ 5 дугаар байранд за King Crusher Roguelike гэж тоглоом орчсон байна. За нэг өдөр хаан одоо өөрийн баруун гар болох чамайг дуудан энэ хорвоо ертөнцийн дээр дэндүү олон хаан байна. За энд цор ганц хаан нь одоо бий байх ёстой гэснээр за 12 төрлийн баатараа сонгон 3 хүнээс бүрдэх за тулаанчдын багийг бүрдүүлэн эхлэх юм а. За ойролцоогоор 60-аас илүү үе мөн за нэг гараараач байсан тоглож болохоор энгийн зугаатай
тоглоом юм байна. За тэгээ та хүмүүс энэ тоглоомыг Play Store болон iOS бас үйлчилгээ системүүдээс татах боломжтой юм байна. За дараагийн байранд ямар тоглоом уусны хамтдаа дахиад харцгаая. Топ 4-р байранд Post Night. За альва нэг RPG тоглоом дээр за гол дүр болох тоглогчийг за тэнд очиж за луал за энэ дэрч чөтгөр устдаг. Одоо тэгжиж дэлхийг авар гэх мэт одоо хүнд ершигтэй даалгавар өгдөг бол за энэгүй тоглоом дээр та ердөөл шуудан хүргэж хийх юм аа. За тэгэд хүргэж байх явцдаа өөрийн зэр зевсгийг сайжруулах за мөн өөр одоо урт чадвартай хамтрагчтай болж за кристалл эзэнт гүрнээр одоо хэрэг хэсвчлэнэ. Тэгээд тоглоом нь за Google Play юм бол одоо шилдэг тоглоом болж байсан. Гайхалтай тоглоом юм шиг шүү. Та бүхэн бас утсан дээрээ татаад тоглоод үзээрэй. За тэгээд дараагийн барьны тоглоом уустыг хамтдаа харцгаая. Дараагийн барьнд топ 3 дугаар барьнд The Call of Duty Mobile гэх тоглоом орчихсон байна. За энэ тоглоом бас мэдхгүй хүмүүс ховрхон байх. За энэ тоглоом нь мөн л адил одоо нэг PUBG Mobile гэх тоглоомтойгоо адилхан Battle Royale Survival төрлийн тоглоом бөгөөд та энэ бас тоглоомн дээр 5 эсрэг 5 death match за мөн snipers with sniper mode гэх юм байш үү. За энэ хүү тоглоом нь хүн бүрийн сайн мэдэх за Call of Duty Black Ops мөн за тэ Modern Warfare гэх зэрэг тоглоомын map-ууд дээр тоглож болдгороос онцлогтой. За мэдээж тоглохын хэрээр Call of Duty цувралын дүрүүд за буу, хувцас зэргийг одоо нээж өөрийн өвөрмөц зэр зевсэгт дүрийг бүтээж болно. Дараагийн байранд топ 2 дугаар байранд за School Girls Fighters гэх тоглоом орчихсон байна. School Girls болохоор за маш алдартай fighting төрлийн тоглоом бөгөөд за энэ хүү тоглоомд одоо гарч болох бүхий л платформ дэр байдаг. За жишээ нь мэдээж mobile, за PS3, PS4, за Switch, Xbox гэх мэт платформууд дэр гарсан байт юм байна. За RPG style-аар үе давж level ахиулах, за тэгээ өөрийн тулаачийг сайжруулах, шинэ онцгой чадварыг нээх боломжтой гэдгээрээ давуу талтай тоглоом. За бусдын эсрэг онлайнаар шууд тоглох, за түүхээр тоглох, шагналт тулаан, за өдөр бүрийн онцгой daily даалгаврууд гэх мэтчлэн бас олон модуудтай байна. Топ 1-р байранд Another Eden гэх тоглоом орж ирсэн байна. За RPG тоглоом нь бас дургүй хүмүүс ховорхон байх. За тэгвэл RPG тоглоомыг үнэхээр гайхалтай болгодог зүйл нь за шунан дурлуулах одоо түүх нь байдаг үлээ. За тэгвэл алдартай Chrono Trigger тоглоомын зохиол за Masato Katoгийн зохиолын бүтээсэн за энэхүү тоглоом нь 1-р байранд орж байна. За гар усны тоглоом гэхэд консолын тоглоомтой адил за optimize хийгдсэн. За мөн 60-аас илүү оркеструудын бүтээсэн дуу аялгуутай юм байна шүү. За энэ хүү тоглоомыг тоглоом бас цаг хугацаа орон зайгаар одоо аялан алдагдсан ирээдүг аварцгаая. A combat system should look very familiar because it's based on that same exact engine. So here's my main character right here. I'm going to do an ability called spinning slash which is an AoE. I'm going to go ahead and За тэ мэдээч топ 10 контентын араас бид нар бонус нэг нь бас зүйлийг хэлдэг. За тэгээд энэ хүү топ 10 mobile games-ийн бонус тоглоомор зөв Soul Knight гэх тоглоом орж ирлээ. Энэхүү тоглоом нь Dungeon Crawl төрлийн тоглоом бөгөөд за Enter the Gungeon, за тэгээ Binding Isaac зэрэг тоглоомыг мэддэг хүн байвал за түүнтэй адил тоглоом юм байна. За тэгээд 270-аас их бүг цуглуулан за тоглоом эхлэх бүрт шинэлэг dungeon таны хүлээж байх болно. За тэгээд өнөөдрийн топ 10 мобайл сонирхолтой тоглоомын талаарх бичлэгийг бүлээн авч үзсэн та бүхэндээ баярлалаа. За тэгээд YouTube болон Facebook page, за тэгээд миний Instagram-ыг дагхаа мартуузай. За тэгээд дараагийн бас топ 10 контентераа уулзлаа. Түр баяртай.